Эндэр сонгогдсон залуус болон нөхөр хүмжийг цахан багж смохын хамт олондоо талархсан хэрэг хэлээ. Нөхөр арга хэмжээ маш гоё газар болж байгаа шүү. Гэхдээ бас хамтдаа оюутнууд бас жоохон цөөхөн байх шүү. Удахгүй олон оюутан бас цогдох байхаа гэж бодож байна. За, намайг Жахлан гэдэг. Солонгосын карьер сургуулийг санхүүгийн инженер, Солонгосын хөгжлийн институтыг макроэдэнс болон антрепренершип мэрэгжлүүлдэг гэсэн. Одоо SK Magico буюу Солонгос сургууль төсөлтийн албаны тэргийн ажлыг ашигладаг. Дахин мөн Солонгос хөрөнгө оруулалтын чиглэл хариус одоо ахлах шинжээчийн ажлыг бас дахин ашигладаг юм. За, үндсэн сэдвүүдээ гараа явуулчихъя. Ерөнхийдөө бол энэ жил бол нийт 9 ихтгэл нийгмийн салбарт ирсэн байгаа. За, өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад бол харьцангуй жоохон тоо багассан байгаа. Өнгөрсөн жил бол 14-15 ихтгэл бол нийт ирчихсэн. Энэ жил бол 9 ихтгэл ирсэн байна. За, тэгээд ерөнхийдөө ихтгэлүүдийг хараад үзэх юм бол ихэнхдээ бол хууль, альс хууль, эдийн засгийн чиглэлийн ихтгэлүүд бол ерөнхийдөө давангаас гарч байна. Тэгэхээр нь бол соёл, боловсролын чиглэлийн нэг ихтгэл бол одоо байна. Тэгээд өнгөрсөн жил жишээлбэл сонирхолтой ихтгэл бол дэлхийнх нь бол юу нэг тух, хил зүй, тэгээд шашин суулгын чиглэлүүд маш их даван болж байна. Эдийн засаг, хуулийн чиглэл бол ерөөсөй байхгүйсэн. Энэ жил бол нэлээд орсон байна. Эдийн засгийн чиглэлд бол цөөхөн хэд байсан. Энэ жил бол бас нэлээд орсон байна. Санхүүгийн ихтгэл бас орсон байна. Өнгөрсөн жил орсон. За, тэгээд өмнөх жилүүдэд бол оюутнууд бол яг нэг ихтэл тавихтай хамгийн гол анхаарах ёстой зүйлүүд байдаг. Тэрний талаар ерөнхийдөө бол би ч шүүхтэй танилцуулсан гад давхар бол тайлбарлаж өгч байна. За, манай шүүхтэй бүрдүүлэгт одоо нэрийг орсоод өгчтэй танилцуулга. Эс Охин Баяр. Гадаад хэлний дээд сургуулийн Япон хэлний мэдлэг төсчсэн Монголд Төнгийн их сургуулийн магистри боловсрол хүний нөөцийн хөгжлийн чиглэлд төгссөн. Асхаруул үндэсний их сургуулийг доктор нийгмийн судлалын чиглэлд төгссөн. За, мөн Японы Японы багш мөн хийжсэн. Тэгээд Итоучу гэж Японы томоохон компани байдаг. Монголд төлөвлөгчийн салбарт бас ажиллаж байсан. Смохын дэдгэр хүн болон тэргүүн, SK Magico-гийн тэргүүнээр бас мөн бас ажиллаж байсан юм байна. Дараагийн хүн бол чулуун цэцэг. Энэ одоо бол маш бас хүндтэй хүн бас бидний дунд оролцож байгаа. Энэ хүн маань бол топ танилцуулах юм бол хөнгө үйлдвэрийн технологийн дээд сургууль Москвад мастер чиглэлтэй байсан. Удирдлагын хөгжлийн институтэд бизнесийн удирдлагын мастер MBA. Төрийн албаны ахтамд доктор, энэ бол Москвад гэдэг сургууль, эдийн засаг болон эко менежмент чиглэлээр. Тэгээ удирдлагын ахтамын дэд профессорыг бол 1999 онос гэж байна. За, хийсэн ажлуудыг ерөнхийдөө тавтан зүйл нь бол Домносовын 800 жилийн хугацаанд үүссэн Оросын үндэсний их сургуулийн бол алтмедалийн шагналыг авч ирсэн. Golden Polar Award гэдэг засийн эргэлтгчээс олгодог шагналыг Монголын эргэлтгчээс олгодог шагнал нь 2010 онд авч ирсэн. Нийт бол ойролцоо 20-д одоо publication буюу хэвлэлтийг бол хэвлэл одоо олцож ажилласан хүн байна. За, дараагийн хүн маань бол Сүхөрчөр, Сүхөрчөр. Мөн бол Рихард сургуулийг бакалавр зэрэгтэйгээр устгүй болон улсын харилцаа чиглэлээр бол Солонгос төгссөн. Рихард сургуулийн магистрийн эдийн засгийн сургуулийг бол төгссөн. Мөн одоо Сөүлийн үндэсний их сургуулийн докторант бол улсын бизнес стратегийн чиглэлээр сурч байгаа юм байна. За, өмнө нь бол ерөнхийлөгчийн тамгын газар бол ажиллаж байсан. Солонгос Марк буюу Монгол Алт компанийн төлөөлөгчөөр бас тус тус ажиллаж байсан байна.
авсан үйлдэл танай гацдаг гэсэн. За дараач юу вэ? За дээр хишилт. За энэ хүн маань бол Мөрсийн нийгмийн ухааны сургуулийн эдийн засгийн онолын тэнхимийн багш. Коллеж сургуулийн бизнес эдийн засгийн сургуулийн докторант. За энэ хідээ үндсэн чиглэлх юм бол эдийн засагч, статистикч юм байна. А тэгээд судалгааны чиглэл юм бол хэрэглээний микроэкономик гэдэг чиглэлээр сурч байсан. А одоо төлөвлөж ажилладаг судалгаа гэдэг. А нийт бол 15-6 одоо судалгааны ажлууд төслүүдэд бол Монголд ажиллаж байсан. Дээр нь 20-10 бол одоо судалгааны хэрэглүүдээр бас статистикийн чиглэлээр бол ажиллаж байсан. За энэ нэг тавтай зүйлээрч ажиллаад за тавчхан хэлний бол Монголд батлаар орсон бизнес удирдлагын чиглэлээр карьер сургуулийн санхүүгийн инженерийн чиглэлээр төгссөн магистр. Солонгосын хөгжлийн институтыг макро бизнес болон энтерпренершип мэрэгчлэр төгссөн. Одоо Дэлхийн индастриал компанид гадаад хөрөнгө оруулалтын ахлах шинжилгээ хийж байна. Мөн Солонгосын хөрөнгийн биржид судлаач IT-ийн хөгжлийн компанид тус тус ажиллаж байна. За тавчхандаа танилцуулах юм бол манайд нийт 4 үндсэн шүүгч байгаа. За энэ 4 хүн маань бол өөрсдийнхөө яг та бүхэн 950-т хэтгэлт бодоод яг 2-2 хэтгэлтийг бол нарийн уншаад явцсан. Өөрсдийнхөө дүгнэлтийг бол аль хэдийн хийчихсэн байгаа. Одоо бичлэгийг чинь чамаар дээр нь бол хэр одоо өмнөх материалуудыг ашигласан байна. Логиктэй байна гэдгийг зөвлөлдөг бүгдийг нь бол уншчихсан. Эхний ялжийнхаа дүгнэлтийг өгсөн байна. А 2 дахь ялжийн дүгнэлт бол ерөнхийдөө одоо хэр ихтэй тавигдсан уу? Тэр ихтэйж байгаа асуултандаа хэр өвчтэй байсан гэдэг зүйлүүдийг бол хэлдэг. За танаас тоо танилцуулах юм бол үнэлгээний журам бол 2 хэсгээс бүрддэг. Тэр нь утсан нэг нь 50 оноо байна. Үндсэн үнэлгээний шалгуулалт. За энэ бол сэдвийн ач холбогдол ба шинжлэх байдал энд 10 оноо гэдэг. Судалгааны зохиогчдыг сайн ашигласан хэсэг нь бас 10 оноо гэдэг. За тэгэхээр судалгааны арга оновчтой ашигласан хэсэг үр дүнгийн ач холбогдол давхар материал ашигласан хэсэг гэдэг нийт тус тус 10 он юу нийтдээ 50 он. За тухайн үеийн шалгуур ба үнэлгээлт бол үндсэн шалгуур, туслах шалгуур гэсэн хоёр үндсэн хэсгээс бүгддэг. За судалгааны арга барил эзэмшсэн байдаг 15 он. Судалгааны академик болон практик ач холбогдол. За дараачийн цаг баримтлалт цагтаа хэр дуусна гэдэг дүгнэн слайд бэлдэлт. За ойлгомжтой тайлбар, асуултанд оновчтой хариулсан хэсэг. Нийт ингээд 100 оноо авч байна. За тэгээд өнгөрсөн жил бол оюутнууд бол өөрсдөө зарим хүмүүсээс бол нэгт одоо яг өөрсдөө бичсэн пепер бол аюу сайн бичсэн байдаг. Тэгээд ихтгэл тавьхтаа өөрсдөө бас хангалтгүй ихтгэл тавьдаг. Хоёрдугаар аюу хайм одоо презентацийн материал бэлдсэн бас байдаг. Хайм бэлдсэн байдаг гэсэн асуултанд хариулахдаа их бүтэлттэй тохиолдол байна. Хичнээн өөрсдөө чинь пепер сайн бэлдсэн байсан гэсэн асуултанд оновчтой хариулж чадахгүй байх гэдэг бол тэр хүн өөрийнхөө бичсэн юмдаа 100% өөрөд ихтэй биш байх гэсэн. Тийм болохоор одоо энд орж байгаа хүмүүс тав хүнд одоо зөвлөхэд бол өнгөрсөн жилийн орж байгаа хүмүүс бол эдгээр шаардлагуудыг бүгдийг нь хангасан одоо төрөсөн хүмүүс нь байдаг юм аа. Тийм болохоор энд орж байгаа 9 ихтэйчт маань ч гэсэн өөрсдийнхөө сайн яриа зүйлүүдийг анхаарал төвлөрүүлээ тавина. За ингээд өнөөдрийн арга хэмжээнд амжилт төсөөд тав бүхэн дэлгэцтэй бас муу амжилт төсөө баярлалаа.